Alo? Ne haber? Oo, sen bana balır hangi çubuk söyleyeri? Ne haber? Zaa, ödürüm de kurgu, ödürük sen hangi kurulcu nu da? Aa, sen hangi kurulcu? Zaa, bidin esliyle Ulan Batır otoğuz, otostam tüçüdüge delikim ongalcu oda, online radyo oğuz tanda olubu kutsum ağama. Tekrar yünümün tanda, türsü ödürüm veriyem indi kumtutku urgi. Зая манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт найз аз жаргалаас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. Ваа, тийм үү? Ямар баяа. За тэгээд сайхан найзаас нь илгээсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. За. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэ өдрийн мэндийг юуны юм аа хайртай найз та хүндэтгэн хүргэж байна. Санаа нийлэх нэг нэ олонний дундаас олж сайн могийн таниад анд бололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөн салахгүй шахам хансаад бисээ төшин явдаг анд найз гэдэг хорвоод ховор олдох эрдэнэ юм аа. Эрдэнэт үн сэнтэй сайхан найз та хязгааргүй хайртай шүү. Ухаалаг хэрсүү ханийхан халамжит сайн хань өрсийнхээ ажлалт сайн ээж хөдөлмөр үнэхээр гайхалтай мундаг усгүй шүү. Найз нь шамаараа хаанч явсан ба гаргаж ийм сайхан найзтай та дэндүүх баяртай явдаг. Найзыгаа уурлуулж гомдоож байсан болоочлаарэ чамайгаа маш их санаж байна. Удахгүй найзтайгаа уулзнаа. Төрсө өдрөө сайхан тэмдэглээрэй гэдэ. Дуучин болдын дуулсан найз минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Зя болохны маань утсан дөнгөцөө тасарчглаа хамт та эргүүлээд залгая. Ано? Аа, аа. Зя, утсан тасарчглаа. Аа, харин тийм. Хм. За тэгэхээр найзын зүгээс энэ хөө мэдлэгний үгний хамт дуучин болдын дуулсан найз минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа. Хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Чертаскуй нэг
их хөрөн каш нөхөрлөөгүй итгэлт найз миний эрдэнэ юм шүү. Эрдэмэд үнсэнтэй сайхан найз та хязгааргүй хайртай шүү. Чамда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна гэдэг хайрт найз аз жаргалаас хамгаас хайрт найз болорхон төлгөөс өмтчлэгээ гэдэг өнгөц цаг хүргэлээ. Эргээд болорхонтойгоо холбогдъё юм аа. За хайрт найзынхаа нэлгээс өмтчлэгээ таалагдсан болов уу танд? Маш гоё л нэг та маш их баярлаа. Хэдий хол байгаа ч гэсэн яг дэрвэд байгаа юм шиг гоё төштэй гэдэг нь та. Хайртай шүү гэж хэлмээрээ маш их баярлаа. Үнэхээр сэтгэл хөдлөлийнх бүрнийх гоё санагдчихлаа. Гэвч ингээд ахаамар. Айгуу баярлалаа. За тэгэлгүй яг энэ хөмтчлэгэ болорхонд маань бас гинт хэмлэг болсон баха. Төрийнхэн нөхрөлт олон таны амьдралд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан хүмүүсийг үсэй. Амьдрал наад жаргалаар дөрөн ажил үйлсээ нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлалаа. За хэрвээ боломжтой бол найзургаа холбогдоод баярласнаа илэрхийлээрэ. За бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. За